Эрхэм үзэгчдээ Монголын олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За хэлэлцүүлгийг олон нийтийн телевизийн 600 студиэс үзэгч та бүхэнд хүргэж байна. За энэ удаагийн хэлэлцүүлгээр хүнд сэдвийг танилцуулъя. За уурхайн нөхөн сэргээлт бодлогын хэрэгжилт тулгамдсан асуудлууд за шийдэх боломж гарц зохицуулалттай холбогдох зарим асуудлыг хөндөж төлөөллүүдийн байр суурийг хүргэнэ. За энэ удаагийн хэлэлцүүлэгт оролцогчдыг танилцуулъя. За баруун гар талаас эхлэе. Байгаль орчин аялал жуулчлалын яамны байгаль орчны үнэлгээ аудитын хэлтсийн дараагаа инкват. За мөн уурхайн хүнд үйлдвэрийн яамны уурхайн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын хэлтсийн дараагаа дэлгэр жаргал. За нийслэлийн байгаль орчны газрын хүрээлэн буй орчин байгалийн нөөцийн хэлтсийн дараагаа болор туяа. За мөн ДНХ консерванс байгууллагын байгаль хамгааллын асуудал хариуцсан захирал гал бадрах нар оролцож байна. За зүүн гар талд оролцож байгаа төлөөллүүдийг танилцуулъя. За мэргэжлийн хяналтын ерөнхий газрын байгаль орчин геолог уурхайн хяналтын газрын дарга Батбаяр. За мөн ашигт малтмал газрын тосны газрын ахлах мэргэжилтэн Баасан Пүрв. За Монголын уурхайн үндэсний ассоциацийн гүйцэтгэх захирал Инколд. За Монголын бичил уурхайн нэгдсэн дээвэр холбооны гүйцэтгэх захирал Мөнх цэцэг нар оролцож байна. За нэвтрүүлгийн эхэнд үзэгч та бүхэнд товч мэдээлэл хүргэе. За холбогдох байгууллагуудын зүгээс уурхайн үйлдвэрлэл олбортой хамаарсан нөхөн сэргээлт за эвдэрсэн газартай холбогдох зарим мэдээллийг судалгаа гаргасан байна. За парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. Ашигт малтмал газрын тосны газрын мэдээлэлээс үзвэл 2018 оны 12 дугаар сарын 31-ний байдлаар улсын хэмжээнд ашиглалтын 1670 гаруй тусгай зөвшөөрөл олгогдсон байна. Үүнээс тусгай зөвшөөрөл эзэмшигч 380 гаруй аж ахуй нэгж 2019 онд 400 гаруй талбайд үйл ажиллагаа явуулахаар төлөвлөд байна. Улсын хэмжээнд эвдэрсэн газрын тооллогыг 2012 онд нийтдээ 20 аймгийн нутаг дэвсгэрийг хамруулан хийжээ. Уг тооллогоор 20 аймгийн нутаг дэвсгэрийг хамарсан 699 нэгж талбар үхий 4256 га эвдэрсэн талбай орхигдсон үлдсэнийг тогтоосон байна. Эдгээр эвдрэлд орсон талбайн 60 орчим хувь нь аж ахуй нэгж байгууллага, 40% нь бичил уурхай болон хууль бусаар алт толборлогчдын үйл ажиллагаанд өртсөн тухай тоо баримт байна. Мэргэжлийн хяналтын ерөнхий газар 2018 онд тусгай зөвшөөрлийн нийт 540 талбайг хамруулан тандалт судалгаа хийжээ. Тандан судалгаагаар бол ашигт малтмалын олборлолтоос хамаарч 24600 гаруй га талбай эвдрэлд оржээ. Эвдрэлд өртсөн талбайн 28% буюу 7000 гад нь техникийн нөхөн сэргээлт хийгдсэн байна. Тухайн талбайн 56% буюу 3900 гаруй гад нь биологийн нөхөн сэргээлт хийжээ. За хэлэлцүүлэг студид үргэлжилж байна. Одоо нэвтрүүлгийн оролцогчдод хандаж зарим асуудлаар үзэгч та бүхэнд байр суурийг нь хүргэх болно. За ер нь салбарын яамдын хувьд энэ уурхайн үйлдвэрлэлт олборлолтоос хамаарч эвдэрсэн газрыг нөхөн сэргээхтэй холбоотой ямар чиглэлийг илүү баримталж ямар тодорхой бодлогыг хэрэгжүүлэх гэсэн чиглэлтэй байна. За одоогоор ямар хүндрэл бэрхшээлийг цаашдаа бодлогын хувьд яаж зохицуулах ёстой гэсэн байр сууриас хандж байна. За баярлалаа. Тэгэхээр байгаль орчин аялал жуулчлалын яам байгаль орчны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагынхаа хувьд энэ уурхайн үйл ажиллагаанаас эвдэрсэн талбайг нөхөн сэргээх чиглэлээр хүлээсэн бас тодорхой чиг үүрэг байгаа. Монгол улсын байгаль орчны хамгаалах тухай хуулинд байгаль орчны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагын эрх үүргийг тодорхой туссан байдгийг. За энэ эрх үүргийн буюу энэ хуулийн 15-2-т байгаль орчны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага уурхайн үйл ажиллагаанаас эвдэрсэн газрыг нөхөн сэргээхтэй ерөн байгалийн нөөц баялагын зүй зохистой ашиглахтай холбоотой дүрм журам заавар аргачлал стандартыг боловсруулж батлах хэрэгжүүлэлтийн ажлын зохион байгуулах ийм чиг үүрэгтэй. За энэ хүрээндээ одоо сүүлийн ер нь бол одоо энэ өнгөрсөн хугацаанд бол уурхайн эвдэрсэн газрыг нөхөн сэргээх тэг тойрсон бараг 30 гаруй дүрм журам заавар батлагдсан байдгийн байна. За зөвхөн сүүлийн 3 жилийн хугацаанд 15-аас 18 оны хугацаанд л ихэд одоо жишээ нь эвдэрсэн газрын
одоо техникийн болон биологийн нөхөн сэргээлтийн аргачлал, за нөхөн сэргээсэн газрыг хүлээж авах журам, их мэтчлэн одоо чухал журам дүрмүүд хэрэгжсэн байдаг. Манай яамда баталж хэрэгжүүлж байгаа. Ер нь нөхөн сэргээлттэй холбоотой бодлого эрх зүйн орчин бол бас тодорхой хэмжээнд бүрэн бүрдсэн гэж ойлгож байна уу? Тэгэхээр ер нь болвол Монгол улсын хэмжээнд энэ байгаль орчны эрх зүйн орчин их сайн бүрдсэн байна гэж ер нь олон улсын шинжээчид дүгнэдэг. Тэгэхээр бид нэр зүгээр одоо энэ бүрдсэн байгаа хууль эрх зүйн орчин, дүрм журам, заавар аргачлалыг илүүтэй сурталчлах, хэрэгжүүлэх тал дээр нь одоо илүү анхаарах хэрэгтэй гэж бидний талдлаас ярьд юм а. Ийм ч учраас энэ чиглэлээр одоо манай яам, уурхайн, хүнд үйлдвэрийн яам, мэргэжлийн хяналтын байгууллагатай энэ ажлыг одоо үр дүнтэй, өргөөжтэй болгохын тулд одоо чиглэлүүрээр хамтарч ажилладаг. Ер нь бодлогын зохицуулалт бол одоо үүсэж байгаа тулгамдсан асуудлуудыг шийдэхэд бүрэн чиглэж чадж байна уу? Ер нь чиглэж байгааг хэлж болно л да. Ер нь бол зөв бодлого маш тодорхой шүү дээ. Уурхайн үйл ажиллагаанаас эвдэрсэн газар бол нөхөн сэргээгдэх ёстой гэж. За яг хуу нөхөн сэргээгдэх ёстой гэдгийн цаана зур уурхайн өөрийнх нь технологи, геологийн нөхцөл байдлаас болоод яг жил бүрдээ нөхөн сэргээлт хийгдэхгүй байдаг тохиолдлууд байдаг л дээ. Энэ бол онцлог. Тийм учраас энэ тохиолдолд нь бол дүйцүүлэн хамгааллын гэж бас хийдэг. Ийм учраас эрх зүй бодлогын зохицуулалт бол бүрэн хэмжээнд байгаа гэж хэлж болохоор байгаа. За уурхайн хүнд үйлдвэрийн яамны төлөөллийг сонсъё. Дэлгэр жаргалаараа. За уурхайн хүнд үйлдвэрийн салбарт бас нөхөн сэргээлтийн одоо бас бодлого гарч ажиллаж байна. За энэ бол бас ашиглалтын тухай хуулиар зохицуулагдж байна. За байгаль орчныг нөхөн сэргээх тухай хууль, за байгаль орчны наривчлан үнэлгээний тухай хууль, энэ хууль эрх зүйн хүрээнд одоо үйл ажиллагаа явагдаж байна. За өнөөдөр салбарын одоо яамнаас бас байгаль орчин аялал жуулчлалын яам, за уурхайн хүнд үйлдвэрийн сайдын бас хамтарсан тушаалаар батлагдсан ажлын хэсэг, за уурхай болон баяжуулах үйлдвэрийн нөхөн сэргээлт хаалтын журмыг одоо бас бүтэн бас нэлээд суур судалгааны үндсэн дээр эцсийн одоо бүлэгт хэлэлцүүлээд бэлэн болсон байгаа. Энэ маань одоо бас хууль зүйн яам одоо бүртгэж аваад олон нийтээр дагаж мөрднөө. Энэ бол нэлээд судалгаатай олон улсын бас жишигт нийцсэн ийм журам болсон байгаа. Тэгэхээр энэ хэрэгжснээр өнөөдөр бас яг хууль эрх зүйн орчин маань одоо нөхөн сэргээлтийн хувьд, хаалтын хувьд бас яг бүтэн болж байна гэж одоо бас үзэж байгаамаа салбарын зүгээс. Тэгэхээр бол бид нэр бас салбарын хүрээнд бол бас энэ хаалтын журам, за өнөөдөр хөдөлмөр хамгаалал аюулгүй ажиллагаа энэ тал дээр бас салбарын зүгээс бодлого гарч ажиллаж байна. Тэгээ энэний хүрээнд бол бас уурхайн аюулгүй ажиллагааны дүрм, за баяжуулах үйлдвэр, дэслэгээний аюулгүй ажиллагааны дүрм. Тэгээ энэ бүхэнтэй уялдаад одоо энэ хаалтын журам, нөхөн сэргээлтийн журам маань одоо хэрэгжиж явах юм аа. За мэргэжлийн хяналтын ерөнхий газрын төлөөллийн байр суурийг сонсъё. Ер нь одоо энэ уурхайн үйлдвэрлэл, олборлолт, ашиглалттай холбоотой ямар чиглэлийн зөрчил дутагдал ер нь сүүлийн жилүүд илүү давмгаалж байгаа. Ялангуяа нөхөн сэргээлтийн ажил одоо бүрэн хийгдэж чадж байгаа хэсгээр тодорхой дүгнэлт хяналт шалгалт хийж чадж байна уу? Тэгэхээр мэргэжлийн хяналтын байгууллагаас жил бүр яг энэ уурхайн үйл ажиллагааны улмаас эвдэрсэн газрыг нөхөн сэргээлэх чиглэлээр нэлээд илүү их төлхөө анхаарал хандуулж ажил явуулж байгаа. Тэгэхээр ер нь бол нийтдээ бол нэг 2018 онд гэхэд бол техник нөхөн сэргээлтийг 1000 орчим га газар, биологийн нөхөн сэргээлтийг бол 450-60 орчим га газар бол хийлгсэн байгаа юм. За энэ нь бол одоо өмнөх жилийнхтэйгээ харьцуулаад үзэхдээ бол нэг доотлол нь бол 20-оос доошгүй хувиар төрөл төсвөрөөр нэмэгдсэн ийм байдалтай байна. Гисэн хэдий боловч ер нь бол нөхөн сэргээлтийн хэмжээ бол тийм их хэмжээгээр нэмэгдэхгүй. Эвдэрсэн газрын хэмжээ бол буурч өгөхгүй байгаа ийм байдал байна. Ямар шалтгаанууд байгаад байна вэ гэхээр нэгдүгээрт бол аж ахуйн нэгж байгуулвал улсын ажлын төлөвлөгөө, байгаль хамгаалах төлөвлөгөөнд тусгагдсан нөхөн сэргээлтийн ажлыг төрөл төсвөрөөр нь хийж гүйцэтгэхгүй. Хийж гүйцэтгсэн нөхөн сэргээлтийнхээ ажлыг аймгийн засаг даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэгт хөлөөлөж өгдөггүй ийм юмнууд байгаад байгаа. Дээрээс нь мөн бас энэ нөхөн сэргээлт хийцэн боловч тэр нөхөн сэргээлт хийсэн газар дээр нь төрөл бүрийн шалтгаанаар хууль бусаар ашиглан малтмал олборлогчдын юм уу ийм үйл ажиллагааны улмаас эргүүлж ивдэх ийм төвөгтэй байдал бий болоод байгаа. Энэ бас юунаас шалтгаалаад байна вэ гэхээр бол уурхай эрхлэгчдийн
техник технологиос бас нэлээд их шалтгаалж байгаа. Өөрөөр хэлбэл тэр хаягдлаас нь шалтгаалаад тухайн ашигт малмлын нөөцийг бүрэн ашиглаагүй шалтгаалаад бол энэ рүү бол одоо хууль бусаар ашигт малмлын боловсрогчдод эргэж орох эвдэрсэн газрын хэмжээг нэмэгдүүлэх ийм байдал байгаа юм. Дээрээс нь нутгийн захиргааны байгууллага сумын засаг дарганаар бол ашигт малмлын тухай хуулиар тодорхой үүрэг хүлээсэн байдаг. Өөрөөр хэлбэл өмнөх жилийн нөхөн сэргээх ёстой газрыг нөхөн сэргээгээгүй, бүрэн нөхөн сэргээгээгүй байх нь бол дараа жилийн нөхөн сэргээлтээ уурхайн үйлдвэрлэлийн ажлыг эхлүүлэхгүй байх хүртэл арга хэмжээ авах болцоотой байдаг. Гэтэл энэ эрхээ бол бүрэн хэрэгжүүлэхгүй ингэж ажилтдаг байдал байгаа. Одоо бүрэн хэрэгжүүлж чадахгүй байгаа шалтгаан нь эрх зүй бодлогын зохицуулт дутмаг байдлаас болж байна уу? Аль эсвэл одоо өөр нөлөөлж шалтгаан байна уу? За, ер нь бол эрх зүйн орчин нь бол бүрдсэн байгаа. Тухайн шатны засаг дарга хуулийн мэдлэг муу байна уу? Эсвэл хуулийг хэрэгжүүлэх сонирхол байхгүй байна уу гэдэг ийм зүйл яригдах болов гэж би бодож байгаа юм. За бусад төлөөллийн байр суурийг сонсъё. За тухайлбал бичил уурхайн эрхлэгчдийн хувьд бас байгаль орчны нөхөн сэргээлтийн ажил хийгдэж чадаж байна уу? Ер нь мэргэжлийн холбоодын зүгээс тухайн одоо нөхөн сэргээлтийн ажилд хяналт тавих гэдэг юм уу? Бодиттой нөлөөлөл оролцоо байна уу? За манай Монголын бичил уурхайн нэгдсэн дээвэр холбоо өөрийн гишүүнчлэлдээ 6500 орчим хүнийг хамруулсан байдаг. Эдгээр хүмүүс нь 16 аймгийн 55 суманд нийт 87 төрийн ёс байгууллагын одоо харьяалалдаар үйл ажиллагаа явуулж байгаа. Эдгээр хүмүүсээс авсан мэдээгээр сүүлийн одоо 2010 оноос хойших мэдээгээр нийт 400 орчим га талбайд биологийн болон техникийн нөхөн сэргээлт хийж хүлээлгэж өгсөн гэсэн юм мэдээлэл байгаа. Энэ нь бол төрийн байгууллагын холбогдох мэдээлэлтэй ч гэсэн яг одоо дүүж байгаа. За бичил уурхаачд бол яг албан ёсны бичил уурхаачд болвол нөхөн сэргээлтийг хийж гинэ гэж ингэж харагдаж байгаа. За жил ирэх тусам бол нөхөн сэргээлт хийж байгаа талбай хэмжээ нэмэгдсээр байгаа. Тухайлбал өнгөрсөн 2018 онд бол нийт 98 га талбайд нөхөн сэргээлтийг хийсэн байж байгаа. Ер нь нөхөн сэргээлтийг одоо стандарт тавьж байгаа шаардлагын хүрээнд хийж чадж байгаа хэсгээр хяналт байна уу? За бичил уурхаачдын хувьд болохоор үндсэн одоо яг нөхөн сэргээлттэй холбоотой аргачлал батлагдсан байдаг. Энэ нь уул уурхай хүнд үйлдвэрийн сайд, байгаль орчин аялал жуулчлалын сайдын хамтарсан тушаалаар 2017 оны 8 сарын 17-нд батлагдсан байдаг. Яг энэ бичил уурхайгаар одоо олборлолт явуулсан газар дээр нөхөн сэргээлт хийх одоо аргачлал. Тэгэхээр энэ аргачлал бол өөрөө олон улсын яг стандартад нийцсэн аргачлал байгаа. Энэ аргачлалыг 2 жилийн туршид одоо боловсруулаад туршилтаар хэрэгжүүлээд Швейцарын хөгжлийн агентлагийн одоо санхүүжилтээр Азийн сангийн мэрэгчлэтнүүдийн удирдлага мэрэгжил арга зүйн зөвлөгөөнд ор ингэж батлагдсан юм нөхөн сэргээлтийн аргачлал байгаа. Тэгээ энийг бол хэрэгэлдэг. Тэгээ энэ аргачлалыг нэвтрүүлэх одоо жил ирэх тусам бол бид нар олон хүнд заах, буцаагаад одоо энэ яг аргачлалыг хэрэглээд нөхөн сэргээлт хийх чадвартай хүмүүсийг олон болгосоор байгаа. Тэгээ энэ бол нөхөн сэргээлтийн тоон нэмэгдэхэд ч гэсэн нөлөөлж байгаа гэж бид нар үзэж байгаа. За байгаль орчны нийслэлийн байгаль орчны газрын төлөөллөөс сонсъё. Ер нь одоо Улаанбаатар хотыг тойрсон энэ ил сайрганы одоо олборлолтын ажил бол одоо байнга хийгдэж байгаа. Үүнээс хамаарат бас газрын хэвлэл эвдэгдэх гэдэг юм уу, зам харгуу, тоосчлалтай одоо маш хүндрэлтэй бэрхшээлүүд бас үүсдэг тухай байнга яригдж шүүмжлэгдэж байна. Үүнд одоо тодорхой хяналт тавих, цаашдаа нөхөн сэргээлт хийх боломжийг бүрдүүлэх бодит боломж бүрдэж байна уу? За 2014 оноос бол түгээмэл дархстай ашигт бултамлын тухай хууль хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулаад одоо аймаг нийслэлийн засаг даргын одоо бүрэн эрхэд энэ төрлийн ашигт бултамлын асуудал хариуцагдаж ирсэн байгаа. За тэгээд өнөөдрийн байдлаар бол Улаанбаатар хотод бол 74 ашиглалтын тусгай зөвшөөрөлтөй аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж байна. За энэ маань Улаанбаатар хотод бол нийтдээ 6000 орчим га талбайг эзлэн ажиллаж байна. За энэ түгээмэл дархстай ашигт бултамлын тухай хууль батлагдсанаас хойш бол нийтдээ энэ 5 жилийн хугацаанд бол аж ахуйн нэгжүүд бол нийт өөрсдийн хөрөнгөөр 300 орчим га талбайд бол нөхөн сэргээлтийн бол хийсэн. За мөн одоо нөхөн сэргээлтээ хангалтгүй хийсэн хуулийн дагуу хүлээсэн үүргээ одоо биелүүлдэггүй хариуцлагагүй ажилтдаг одоо аж ахуйн нэгжүүдэд бол 2017 онд бол нийслэлийн засаг даргын захирамжаар бол 95 аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрлийг бол туслах арга хэмжээг авсан. За аж ахуйн нэгжүүд маань түрүүнд бас манай Батбаяр дарга инхо дарга хэлж байна. Аж ахуйн нэгжүүдийн удирдлагууд болон уурхайн үйл ажиллагаа явуулж байгаа одоо хүмүүс маань бол одоо хууль эрх зүйн мэдлэггүй тэр дундаа одоо ашигт малтамлын тухай хууль
байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хууль гэдэг энэ гол одоо энэ түгээмэл төрсөн ашигт малтмлын хуулийнхаа хэрэгжилт заалтыг өөрсдийнхөө эрх үүргийг ерөөсөө маш хангалтгүй одоо хэрэгжүүлдэг, ойлголт нь маш сул байдаг. Тийм учраас бол энэ байгаль орчны өмнө хүлээс үүрэг хариуцлага одоо цаг хугацаанд нь тайлагнаж өгдөггүй ийм асуудал байдаг. Тэгээд энэ өнгөрсөн хугацаанд одоо нийслэлийн засаг даргын зүгээс одоо дөрвтөө авч хэрэгжүүлсэн энэ ажлын хүрээнд бол одоо аж ахуйн нэгжүүд маань бол маш энэ хүн сэргээлтийн асуудалд анхаарлаа хандуулж хуулийн дагуу хугацаанд нь тайлангаа өгөх ёстой мэн гэдгийг бол ухамсарласан байгаа. За ер нь бол энэ Улаанбаатар хотыг тойрсон илс хайрга, дайргад нь тоосгоны шавартай холбоотой энэ хүн сэргээлтийн асуудал маань өөрөө нэг талдаа маш хүндрэлтэй байгаа. Яагад гэвэл одоо алтны уурхайн нөхөн сэргээлттэй ч юм уу алтны уурхайн олборлолтой харьцуулахад 100 мянган метр куб одоо шороо олборлож байгаа талбайгаас бол тухайн шороог тэр чигээр нь шухаа авч очиж тий зах зээлд нийлүүлж байгаа. За 100 кг алтыг олборлоход ямар хэмжээний шороо олборлож тэгээ буцаага тэр шороогоо нөхөн сэргээлтэнд ашиглаж болох гэдэг асуудал бас байгаа. Тэгэхээр энэ барилгын материалын гол түүхийд болж байгаа одоо 40 сая метр кубээрээ ингэж одоо олборлогдож байгаа энэ түүхийдийн хувьд бол одоо нөхөн сэргээх материалын асуудал буцаад энэ дээр одоо дүүргэгч материалын асуудлыг өнөөдөр бид нар бас цаашдаа бол ярихгүй бол энэ өөрөө одоо маш хэцүү бас нэг одоо аж ахуйн нэгжийн хувьд ч маш хүндрэлтэй байдаг. Одоо бид нар нөгөө бүх одоо хайргаа ч нөө дайргаа ингээ тий ачаад авч яваад борлуулчаад байдаг. Тэгээ талбайгаа буцаагаад нөхөн сэргээх гэхээр одоо материалын асуудал нь явандаа бол маш тулгамдсан асуудал болохоор ингэж харагдаж байгаа. Өнөөдрийн байдлаар бол нийслэлийн байгаль орчны газар болоо одоо нийслэлийн мэргэжлийн хэлтийн газар энэ засаг даргын одоо тушаал захирамжаар байгуулагчсан ажлын хэсгүүд бол жил бүр одоо нийслэлдэр бол 20 орчим аж ахуйн нэгжийн нөхөн сэргээлтийг ажлын хэсгээрээ дүгнэж хүлээж аваад бол ажиллаж байгаа. Ер нь одоо салбарын холбогдох яамдын хувьд энэ бичил уурхай эрхлэгчд гэдэг юм уу, ил саарганы энэ түгээмэл тархацтай ашигт малтмлын аж ахуй эрхэлж байгаа хуулийн этгээдүүдэд одоо тавих босуу шаардлагын цаашаа өндөрсөх ч юм уу, нөхөн сэргээлттэй холбоотой бас эргэж авч үзэх ёстой зохицуулт хийх шаардлагатай асуудал байна гэж үзэж байна уу? Ер нь бол одоо өнөөдөр мөрдөгдөж байгаа ашигт малтмлын тухай хууль, түгээмэл тархацтай ашигт малтмлын тухай, байгаль орчны хамгаалах тухай хууль, байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуулиар ер нь ашигт малтмлын тусгай зөвшөөрөл эзэмшигчийн ашиглагч одоо А лиценз, Х лиценз гэж ярьдаг хайгуулын ч ба ер нь тэдгээр улсуудын хүлээх үүрэг маш тодорхой байдаг шүү дээ. Ялангуяа байгаль орчны хамгаалах, нөхөн сэргээх чиглэлээр ямар үүрэг хүлээсэн, за ямар нөхцөл тэдний лицензийг цуцлах хүртэл эрхэнд нь халдах боломж байна. Энэ бүх юм бол хуулинд их нарийн зохицуулалттай байж байгаа. Тийм учраас бид нэр одоо тэр манай улсууд ярьж байна шүү дээ. Ер нь хуулийг сурталчлах, таниулах, ер нь аж ахуйн нэгжийн хариуцлага бидний нөгөө яриад байдаг хариуцлагатай уул уурхай, нийгмийн хариуцлагатай уул уурхай, тогтвортой уул уурхай гэж орчин үед хэрэглээд байгаа энэ нэр томьёо ер нь хариуцлагын асуудал гэдэг л юмыг бид нэлээд ярьж ойлгуулж өгөх ёстой зүйл гэж бодоод байна л дээ. Ер нь дээр нь энэ нөхөн сэргээлтийн ажлыг бүрэн хэмжээгээр хийх, үр дүнтэй хийхийн нэг үндсэн одоо хүчин зүйл бол хэр хэмжээний газар эвдэрсэн байна гэдэг мэдээ тайлангаа бид нэр сайн мэдчих хэвээр. Сая тэр энэ хэлэлцүүлгийн эхэнд дэлгэцэн дээр гарлаа л да 2012 онд гэж 2012 онд байгаль орчин аялал жуулчлалын яам зохион байгуулж улсын хэмжээнд эвдэрсэн газрын тооллого хийсэн. Тэр 4250 га талбай тийм учиртай. За энэс хоошоо 2017-18 онд байгаль орчин аялал жуулчлалын яам 2 дахь удаа санаачлаад улсын хэмжээнд эвдэрсэн газрын тооллого хийгээд шинэ дүн мэдээнүүд нь гараад явж байгаа. Тэгэхээр одоо өнгөрсөн 2 жилийн тооллогын дүнгээр Монгол улсын хэмжээнд уул уурхайн үйл ажиллагаанаас эвдэрсэн орхигдсон талбай хэмжээ 27405 га байна гэж 5-6 жилийн өмнө байсан талбай 6 дахин өссөн байж байгаа. За энэ 27,000 га талбайгаас 8,000 га талбай нь эзэнгүй орхигдсон яаралтай нөхөн сэргээх шаардлагатай талбай байна гэсэн ийм тоо мэдээнүүд гараад одоо бид нэр энэ тоо баримтыг баримтлаад мэдээллийнхаа санг баяжуулаад шинэ мэдээллийн сан үүсгэж байгаа. Эвдэрсэн газрын аж ахуйн нэртэйгээ, аймагтайгаа, сумтайгаа иймэрхүү байдлаар бид нар ямар ч сан суур мэдээлэлтэй болж авч байгаад энэнийхээ дагуу холбогдох байгууллагууд орон нутагтай хамтраад нөхөн сэргээлтийн ажлуудыг шуурхай зохион байгуулах ажлыг л хийх ёстой гэж ингэж бодож байгаа. За нөхөн сэргээлтийн зардал гэж юм байдгийг. За нэг га эвдэрсэн га талбайг нөхөн сэргээх техникийн болон биологийн нөхөн сэргээлтийг аргачлалаараа 20 сая төгрөг гэж байгаа. Тэгээд бодох юм бол бид нэр одоо 8,000 га талбай гэхэд 160 тэрбум төгрөг
одоо ойрын хугацаанд нөхөн сэргээлтийн зардал шаардлагатай болж байгаа хэмжээний тоо баримтууд гарч байна. Тэгэхээр энийг л одоо тал талаас нь холбогдох энэн дээр орон нутгийн төрийн захиргааны байгууллага засаг дарга нар Сум аймгийн засаг дарга нарын үүрэг ороод маш их өндөр байгаа. Аж ахуйн нэгжтэй хамтрах хэрэгтэй, тэднийг шахаж шаардах хэрэгтэй. Дээр нь бичил уурхайн үйл ажиллагааг бас нэлээд одоо хяналттай болгох, одоо зарим талаараа одоо технологийн талаас шийдмээр байна. Эргэж харах зүйлүүд маш их байгаа. За албажуулах гэж бид нэр яриад байгаа шүү дээ. Одоо өнөөдөр бичил уурхай албан бус байгаа. Энийг албажуулах эрх зүйн орчин юмнууд дээр нь бас анхаарах хэрэгтэй. Одоо бол засгийн газрын тогтоолын төв шинжилгээ ямарчсан үйл ажиллагаа нь зохицуулагдал явж байгаа. Нөхөн сэргээлтийн 151-р тогтоол гэж байж байгаа. Нөхөн сэргээлтийн зардлыг бол зайлшгүй нэмэгдүүлэх шаардлага байна гэсэн үг үү? Ямар их усүрээс илүү хангах боломж гарцаа байж болох уу? За хуулийнхаа дагуу тэр үйл ажиллагааны ус аж ахуйн нэгжил яаж штэ. За тэгтэл өнөөдөр орхигдсон байгаа талбай гэж эзэнгүй болцсон лиценз дамжаа явуулдаг. Одоо тэр эзэнгүй болсон талбайг одоо магадгүй Монгол улсын төсвөөс яах ёстой юм уу? Тэрийг одоо бүр улсын хэмжээнд ярих л тийм том асуудал гарч ирж штэ. Эзэнгүй энэ хэн эвдээ явуулсан мэддэхгүй шахуул лиценз дамжигдсан орхиод явцсан, хайцсан эзэнгүй энэ талбай гарч ирж байгаа. Тэгээд тэрийг нь би сая тэр нормативээр тооцохоор тийм хэмжээний мөнгө шаардлагатай болж байна гэдэг чинь одоо их л том дохио гарч ирж байна шүү дээ биднэрт. За, уурхайн үндэсний ассоциацийн төлөөллөөс сонсъё. Ер нь одоо ашигт малтмалын томоохон ордуудыг ашиглаж байгаа аж ахуйн нэгжүүд, хуулийн этгээдүүд нөхөн сэргээлт хийж гэнэ үү? Ер нь цаашдаа нөхөн сэргээлтийг бүрэн хийх боломж байдгүй. За, яг олборлолтын үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд бол доктортой үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд бол нөхөн сэргээлтийн төлөвлөгөөтэй байгуулагчдын үнэлгээгээ өөрсдөө мэдчихэдэг. Бид нэр ямар хуу хэмжээнд хохирол үзүүлж болзошгүй, тэрийг хэрхэн одоо багасгах үзүүлэх үү, уурхай хаахад нөхөн сэргээлтийг яаж хийх үү гэх мэтлэн төлөвлөгөөтэй байдаг. Тэрнийхэн дагуу ажиллаж байдаг. Тэр ихтэй заавал одоо том орд ашиглаж гэнэ эсвэл жижиг орд ашиглаж гэнэ гэдэгс хамаарахгүйгээр тухайн компани хандлага болж байгаа юм л да. Тэгээ яг манай гишүүн байгууллагуудаас бол одоо бид нэр ингээд албан бусаар судалгаа явуулахад бол бид нэр бол өөрийн гэсэн стандарт голцоод олон улсын ISO зэрэглэлийн стандартыг бусад стандарт нэмэгдүүлээд өөрсдийнхээ арга барилд нийцүүлээд ашиглаа явж байдаг. Энэ бол гэхдээ компани хэмжээнээс бас хамаарат юм бол биш. Түрүү хэлсэнчлэн яг хандлагаас хамаарч байгаа. Нөхөн сэргээлт гэхээр яг юуны хувьд ойлголтын хувьд энгийн ард иргэд яг уурхайн мэргэжлүүдийн хооронд бас жоохон зөрүүтэй асуудал байгаад байж магадгүй. Бид нар ч нь бол техникийн нөхөн сэргээлт гэдэг чинь бол эвдэрсэн газрыг буцааж тухайн орон нутагт ургаж исэн ургамал амьтан эсвэл эргэж уурах эсвэл тэнд амьдарч болох эсвэл тэр эвдэрсэн газраас болоод ямар нэг одоо хохирол учрах боломжийг үгүй болохыг хэлээд байгаа. Тэрнээс бид нар бол одоо уул байгаад олборлоод уулан байхгүй болсон байхад бусаа уул босгоно гэсэн үг бас биш гэсэн үг. Тэгэхээр бид нар бол нөхөн сэргээлтээ яг шинжлэх ухааных нь хэмжээнд бол хийж байгаа гэсэн үг. Тухайлбал оюу толгой гэдэг юм уу, таван толгой гэдэг одоо томоохон ордууд дээр нөхөн сэргээлтийн ажил ямар хэмжээнд хийгддэг вэ? За тэр бол тухайн жилийнхээ олборлолтоос хамаарат түрүүн инх бод гаргач гэсэн хэлж байна. Тухайн уурхаануудаас тухайн одоо ашиглаж байгаа технологи арга барилаас хамаарат ямар хэмжээтэй талбайг аль талбайг нөхөн сэргээх үү гэдэг бол тухайн жилдээ төлөвлөгдөө явна. Уурхайн хаалт гэдэг бол шал ондоо асуудал бол явчихж байгаа шүү. Бүрэн одоо ашигласан талбайгаа нөхөн сэргээлтэнд хамруулах боломж байх уу? Уурхай хааж бол бүрэн нөхөн сэргээж хаана гэсэн үг л дээ. Одоо ерөөсөө нөхөн сэргээх боломжгүй газар талбай байх уу? За яг уу байгаль орчны одоо нөлөөлийн үнэлгээнд дээрээс бид нэр эхлээд харна л да. За ийм талбай дээр үүдүүлээ, иймэрхүү хэмжээтэй талбай дээр бид нэр нөлөө үзүүлэх нь, ийм эвдрэл үүсгэх нь, ийм биологийн төрөл зүйлд нөлөөлөх нь гэж үнэлгээг нь үзээд нөхөн сэргээлтийн төлөвлөгөө бол за энэ бол зайлс хийж боломжтой. Эдгээр хэсгийг болохоор дараа нь уурхай дууссаны дараа нөхөн сэргийн бүр боломжгүй нэг 2-3 бол яаж хийсэн гарч ирнэ шүү дээ. Тэрийг бол дүйцүүлэн нөхөн сэргээх арга хэрэглэх ёстой байна л гэж явдаг юм да. За ашигт болтол газрын төлөөллөөс сонсон. Ер нь одоо урт хугацаанд энэ нөхөн сэргээх боломжгүй газруудыг одоо яах ёстой, ямар гарч шийдлүүд байж болох вэ? Тэгэхээр энэ олон улсын туршлага байдаг л да. Одоо энэ том хэмжээний массивны уурхайг одоо яаж нөхөн сэргээх вэ гэдэг асуудал бас нэлээд том асуудал болж тавигддаг. За тэгэхээр үндсэндээ бол одоо энэ 5 толгой, оюутлогоо мэтийн ийм том ордуудад бол буцаагаад одоо овоолсон шороо овоолгоо бол буцаагаад дүүргэх боломжгүй. Энэ бол одоо эзэн засгийн хувьд одоо өөр ашиггүй. Тухайн ордыг ашиглах боломжгүй одоо нөхцөл байдал үүсдэг. За тийм учраас дүйцүүлэн хамгаалах нөхөн сэргээлт гэдэг
ойлголтыг бол оруулж ирдэг. За дүйцүүлэн хамгаалах нөхөн сэргээлтийг бол хариуцлагатай уурхайн компаниуд бол жил болгон хийгээ явж байна. За нарийн сухат дээр бол SGS компани бол дүйцүүлэн хамгаалах нөхөн сэргээлтийг бол яг зөвхөн одоо уурхайн элбэр газартаа бас өөр одоо тосон бомбын дуран жишээлбэл одоо нөхөн сэргээлт хийсэн байх жишээтэй дүйцүүлэн хамгаалах нөхөн сэргээлтийг хийдэг. За дүйцүүлэн хамгаалах нөхөн сэргээлт бол өнгөрсөн 2016 онд бол нэг 258 га талбайд Монгол улсын хэмжээнд бол хийгдсэн. За 2017 онд бол нэг 140 га талбайд бол хийгдсэн байна Монгол улсын хэмжээнд. Ер нь дүйцүүлэн хамгаалах гэдгийг ямар агуулгын хүрээнд илүү ойлгож тодорхойлох хэрэгтэй гэсэн үг үү? Одоо тухайн компани бол яг нөхөн сэргээлтийн бодлогыг бол өөрсдөө байгаль орчин хамгаалах албатай байдаг. За тэндээ бол өөрсдийн дотоодын нөхөн сэргээлт байгаль хамгаалах бодлого боловсруулсан байдаг. За тэр ажлынхаа хүрээнд бол орон нутгатайгаа хамтарч ажиллаад за дүйцүүлэн хамгаалах өөр одоо зөвхөн одоо ашиглалтын тусгай дотор байгаа талбайгаас өөр талбайд нөхөн сэргээлт эсвэл одоо мод тарих эсвэл одоо устдаж өгөө болж байгаа амтныг одоо өсгөж үржүүлэх тийм одоо чиглэлд одоо хийж байгаа ажлуудыг бол дүйцүүлэн хамгаалах ажиллаж байна. За олон улсын байгууллагын төлөө за ДНХ байгууллагын төлөөлөөс сонсъё. Ер нь одоо олон улсад бол энэ олон жилийн урт хугацаанд одоо нөхөн сэргээгдэх боломжгүй газрууд дээр ямар бодлогын зохицуултуудыг хийж байгаа нийтлэг жишг хандлага ажиглагдж байна. За энэ олон улсын туршлага түрүү манай улс бол олон улсын туршлагаас бол нэг тийм хоцрогдоогүй явж байгаа юм байна гэж манай түрүүний нэвтрүүлэгт оролцогчд хэллээ л дээ. Тэгэхээр уул уурхай нөлөөллийг ер нь бүрэн зохистой бууруулахын тулд хамгийн түрүүнд бид эхлээд экологийн үнд цэнтэй тэр дахин давтагдшгүй чухал газруудаар аль болохоор тусгай зөвшөөрөл олгохоос татгалзсан зүйтэй юм. Боломжит газраа бол тусгай зөвшөөрөл олгоод явна. Гэхдээ тэр төсөл хэрэгжүүлэгч маш шилдэг технологи ашиглаж нөлөөлөө одоо боломжит хэмжээнд хүртэл бууруулах ёстой. За тэгээд тэр нөгөө өнөөдрийн ярианы гол сэдв нөхөн сэргээлтийг бол хийх ёстой. Гэсэг хэдий ч бол нөхөн сэргээлтийг ямар сайн стандарт технологийн дагуу хийлээж гэсэн байгаль эхийн тэр агуу бүтээлийг буцаагаад хүн нөхөн сэргээлтний байдаггүй. Ямар нэг хэмжээгээр л төнд бол алдагдал үүсчил байдаг. Одоо анхны уул уурхай инженер машинтайгаа яваад очиход зэрлэг амтанд дайж явахаас эхлээл тэгэл хүн машины одоо хөлөөр ургамлын нөмрийг устгаад ингээд энэ чинь цаанаа юу өсч ийн нөхөр нөгөө бидний яриад байгаа амт ургамалд чинь тодорхой хэмжээний алдагдал үүсч. Яг тэр шаттай зэрэгцүүлээд манай түрүүчийн оролцогчийн хэлсэн тэр дүйцүүлэн хамгаалах гэдэг арга хэмжээ хэрэгжүүлээ явах хэрэгтэй байна. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр тэнд чинь тодорхой хэмжээний алдагдал үүсчихэд шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр амтан ургамлыг тэр хамгаалах арга хэмжээнд хөрөнгө зарцуулаа гэсэн энэ гурван шатлалыг л одоо гурвангийн зэрэг хослуулаад хэрэглээ явдаг. Манай улсад бол харьцангуй энэ талаар хууль тогтоомж харьцангуй гайгүй сайн боловсрсон яг олон улсын жишгээр одоо мөр зэрэгцээ явж байгаа юм байна. Зүгээр энд нэг анхаарах хэрэгтэй юм тэр хаягчаад нөхөн сэргээх боломжийг үлдээч одоо том газруудын тухайд бол миний бодлоор бол тухайн одоо тэр төсөл хэрэгжихээс өмнө байсан газар бол тодорхой экологийн үнцэнтэй газар байсан байж таараа. Тэгэхээр тэр алдагдлыг нөх тэр өөр газар амтан ургамлыг хамгаалах урт хугацааны менежментийн зардлыг тооцоод тэрэнд таарсан төлбөр хурамжийг төсөл хэрэгжүүлэгчээс гаргуулж аваад тусгай сан байгуулчаад дараа нь тэр сангаараа одоо тэр алдагдлыг нөх өөрөөр хэлбэл тэр нэмэлт байгаль хамгааллын арга хэмжээ санхүүжүүлээ явбал уг нь зүйтэй байна. Гэхдээ яг энэ талаарх одоо энэ сан байгуулж хөрөнгийг одоо төсөл хэрэгжүүлэгчээс үл маргах журмаар гаргуулж аваад хадгалаад ингээд зарцуулаа явах хэрэгцсэн зохицуул манад хараахан бий болоогүй байна л да. Олон улсад бол тийм жишгүүд байж лээ. За баярлалаа. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. За энэ удаагийн хэлэлцүүлгээр уул уурхайн нөхөн сэргээлт, за тулгамдсан асуудлууд шийдэх боломж, гарч шийдэлтэй холбогдох зарим асуудлаар нийгмийн төлөөллүүдийн байр суурийг хүргэж байна. За хэлэлцүүлэгт холбогдох салбарын яамд болон мэрэгжлийн холбоод бусад байгууллагын төлөөлөл оролцож байна. За үзэгч та бүхэнд одоо товч мэдээлэл хүргэе. За холбогдох салбарын яам болон мэрэгжлийн байгууллагаас нөхөн сэргээлттэй холбогдуулж зарим судалгааг гаргасан байгаа. За энэ судалгааны мэдээлэлээс үзэгч та бүхэнд хүргэж байна. Парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын тамдан судалгаанаас үзвэл уул уурхайн олборлолтын нөлөөгөөр эвдрэлд өртсөн 24600 га талбайн 54% буюу 13400 гаад нь урт хугацааны нөхөн сэргээлт хийх боломжгүй гэсэн дүн мэдээ гараад байна. Харин 11120 гаруй га талбайд ойрын хугацаанд нөхөн сэргээлт хийх боломжтой гэж мэргэжлийн байгууллагын үзэж байгаа. Тухайн талбайн 56% буюу 6200 гаад нь 2018 онд нөхөн сэргээлт хийсэн байна.
За хэлэлцүүлэг студид үргэлжилж байна. Одоо төлөөллүүдийн байр суурийг үргэлжлүүлэн хүргэе. Тэгэхээр байгаль орчны аялал жуулчлалын яамны төлөөллөөс байр суурийг сонсъё. Ер нь одоо энэ дүйцүүлэн хамгаалах бодлогыг одоо хэрэгжүүлэх бодит боломж байна уу? Хэрэгжилтийг хангахын тулд хамгийн гол нь одоо ямар тодорхой зохицуултанд илүү анхаарах шаардлага байна гэсэн чигтэй байна. За тэгэхээр 2012 онд байгаль орчны салбарын багц уулууд дээр нэмэлт өөрчлөлт оруулж энэ нь олон улсад хэрэгэлдэг их олон шинэ концепцуудыг суулгасан. За энэ хүрээнд бид нар байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээнд байгаль орчны стратегийн үнэлгээ, байгаль орчны дүйцүүлэн хамгаалал, байгаль орчны хоримтлох нөлөөллийн үнэлгээ гэх мэт олон улсад хэрэгэлдэг энэ шинэ концепцуудыг суулгаснаар энэ хуулийн их том одоо өөрчлөлт болсон байгаа. Энэний хүрээнд бид анх удаа энэ Америкийн нэгдсэн улсад төвтэй TNC байгуулга гэж одоо Монголын төлөөлөл одоо энэ галууд дахь захирал байж байна. Энэ байгууллагатай хамтарч бид нар Монгол улсад энэ дүйцүүлэн хамгааллын шинэ аргачлал журмыг нэвтрүүлж эхэлж байгаа. За энэ байгууллага олон улсын туршлагыг оруулж ирсэн. Энэ байгууллагатай бид нар хамтраад ер нь дүйцүүлэн хамгааллыг яаж хийх ёстой гэдэг аргачлалыг боловсруулсан, сургалтыг зохион байгуулсан. Одоо бид нар энийг хэрэгжүүлэх механизм нь байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тайлан батлах үед хэрэгжүүлэл явж байгаа. Альва төсөл энэ дотор уурхайн төслүүдийг 5 жилийн хугацаатай байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээний тайлан боловсруулж орж ирдэг. Энэ дотор за тухайн аж ахуй нэгж энэ жилдээ одоо эвдэрсэн газрыгаа 100% нөхөн сэргээх чадахгүй болвол хэдэн хувийн дүйцүүлэн хамгааллаар хаана хийх юм бэ гэдгийг зааж өгдөг аргачлалаараа. За дүйцүүлэн хамгаалал маш энгийн үгээр хэлэх юм бол аж ахуй нэгж тухайн жилдээ яг нөхөн сэргээлтээ хийх боломжгүй гэдэг нь бид нар тэр технологийн яриад байна шүү дээ. Тэгвэл ижил төстэй экосистемд нь биологийн төрөл зүйлийг хамгаалах арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг дүйцүүлэн хамгаалал гэж хэлээд байгаа. Одоо тухайлбал одоо энэ аж ахуй нэгж энд одоо эвдэрсэн газрынхаа дүйцүүлэн хамгааллыг ижил төстэй газарт тусгай хамгаалалттай газарт биологийн төрөл зүйлийг хамгаалах мониторинг, хяналт шинжилгээ чиглэлийн байж болно, нөхөн сэргээх чиглэлийн ажлуудыг хийж болно. Ийм туршлагууд одоо нэлээд нэвтэрч байгаа. Бид нар 13 оноос хойш журам хэрэгжээд энэ үйл ажиллагаа үндсэндээ 5-6 жил үр дүнтэй хэрэгжүүлж байгаа. За хаана одоо бодтойгоор хэрэгжиж байгаа вэ? За одоо зөвөр ер нь зөвөр одоо жишээ олон дурдж болно. Би зөвөр яг өөрийн нүдээр үзээ хараад явж байсан жишээ нь Баян айргийн Завхан аймагт байгаа. За Баян айргийн Алцсны уурхай дээр одоо дүйцүүлэн хамгааллыг орон нутгатайгаа хамтраад маш амжилттай зохион байгуулад тэнд одоо биологийн төрөл зүйлийг хамгаалах, бэлчээрийг хамгаалах, нөхөн сэргээх чиглэлээр их бодтой үр дүн хийгээд явж байгаа зүйлүүд байж байна. За дүйцүүлэн хамгааллыг яаж зөв төлөвлөх юм бэ гэдэг чиглэлээр одоо TNC байгууллагатай бид нар хамтраад төслийн хүрээнд Ховд аймгийн Хөшөөтийн уурхай, Баян Улгийн аймгийн Хотхрын уурхай дээр яг сургалтыг хийж өгөө, төлөвлөлтийг хийгээд дүйцүүлэн хамгаалалд орон нутгийн иргэдийн оролцоо их чухал байдгийг. За хаана ямар төрлийн биологийн төрөл зүйлийг хамгаалах үр дүнтэй байж чадах вэ? Энэ ажлын үр дүн бас орон нутгийн иргэдийн оролцооноос хамаардаг. Энэ чиглэлээр бид нар ажиллаад нэгэн үр дүнтэй явж байгаа гэдгийг эрх зүйн талаас, хэрэгжилтийн талаас. За мөн дээр нь түрүүн хэллээ галууд дахь захирал бас дурдаад ирхэнлээ. Ер нь бид нар уурхайн үйлдвэрлэлээ явуулах газраа зөв тогтоох хэрэгтэй гэж. Тэгэхээр TNC байгууллагатай хамтраад Монгол улсын зүүн бүс, баруун бүсүүдэд экологийн чухал ач холбогдолтой газруудыг тогтоосон. Энэ экологийн чухал ач холбогдолтой газрууд дээр аль болохоор уурхайн үйлдвэрлэл явуулахгүй байхыг зөвлөдөг. За энэ чиглэлээр бид нэр жишээлбэл Ховд аймагт өнгөрсөн жил 20,000 орчим га талбайг орон нутгийн тусгай хамгаалтанд авах судалгаа хийж өгөөд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэр нь гарсан. Энэ дээр уурхайн үйлдвэрлэл аль болохоор явуулахгүй байна гэдгийг орон нутаг зөвшөөрөөд бид нар энийг аль болохоор байгалаар нь хамгаалаад үлдээд уламжилт малаж явах одоо бусад ямар аялал жуулчлал ямар байдгийн бусад хэлбэрээр хөгжүүлээд явах боломжтой гэдгийг орон нутаг үндсэндээ зөвшөөрч байгаа гэсэн. Иймэрхүү маягаар бид нар аль болохоор байгаль орчинд уурхайн үйл ажиллагаанаас үзүүлэх нөлөөллийг л бууруулах аргыг дүйцүүлэн хамгааллаар орон нутгийн тусгай хамгаалтанд авах маягаар үр дүнтэй хэрэгжүүлж байгаа гэж хэлж байна. За галууд дахь захирлаас бас байр суурийн үргэлжлүүлэн сонсъё. Ер нь одоо энэ дүйцүүлэн хамгааллын бодлогыг хэрэгжүүлэхэд тухайн орон нутгийн иргэдийн бусад төлөөллийн оролцоог ер нь яаж хангах ёстой? Ямар жишг хандлагууд ер нь бусад улс орнуудад байна гэсэн үг? Ер нь бол анх төлөвлөлтийн шатнаас эхлээд орон нутгийн иргэд, орон нутгийн удирдлага, тэр үеийг төрийн захиргааны төв байгууллагууд ингээд уурхайн төсөл хэрэгжүүлэгчид бүгдээрээ хамтраад оролцсон явах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө нутгийн иргэд бас ойлгож байгаа байхгүй. За энэ уурхайгаас одоо ямар амт урамлын зүйлд ямар нөлөөлөл учирчод байгаа. Энийг одоо тэр дүйцүүлэн хамгаалах буюу тэр амтын ургуулыг хамгаалах арга хэмжээний хүрээнд яг ямар амтын ямар зүйлийн ямар арга хэмжээ хэрэгжүүлж
хэрэгжүүлэх юм бэ гэдэгт бол өргөн ойлголттой болдог. Тэгснээр учраас талуудын ойлголцол бас нэмэгддэг. Мөн орон нутгийн иргэд тэр амьтан ургамал хамгаалах арга хэмжээнд оролцоод бас заримд нэг ажлын байр бий болох боломж бий. Тэндээс мөн одоо ялангуяа манай Монгол орны нөхцөлд бол нэг бэлчээрийн зохистой менежменттэй зөв хэрэгжүүлээд бэлчээр усаа сайжруулаад явхад тэр дүйцүүлэн хамгааллын хүрээндээс дэмжлэг авч хэрэгжүүлэх юм боломжтой байна. Тэгэхээр талуудын оролцоо маш чухал. За уул уурхай хүнд үйлдвэрийн яамны төлөөлөөс. Энэ бол дүйцүүлэн хамгаалах одоо нөхөн сэргээлт хийх энэ бол бас байгаль орчны нарийн үнэлгээний хууль бол тусцсан байдаг. Тэгээ энэнийхээ хүрээнд бол одоо төслийг анхнаас нь эхлэхээс нь өмнө за одоо бас ашиглалтын тусгай аваад техник эдийн засгийн үндэслэл хийж байгаа. Техник эдийн засгийн үндэслэлийг Монголын бас эрчүүлийн зөвлөл хүлээж авдаг. Энэ зөвлөл дээр болохоор өнөөдөр нөхөн сэргээлтийг за байгаль орчинд ээлтэй шинэ техник технологиор ийм нөхөн сэргээлтийг хийн. За дээр нь дүйцүүлэн хамгаалал дээр юу их юм бэ? Энийг одоо тодорхой олон улсын жишгийн дагуу за Монгол улсад мөрдөгж байгаа хууль өрмийн дагуу энэ нөхөн дүйцүүлэн хамгаалалт хийх энэ зарлуудыг тусгаж анхныг төслийг эхлэхэд нэм суулгаж өгсөн байдлаар одоо төслүүдийг хүлээж авч байгаа. Энэ бол бас тодорхой сүүлийн жилүүдэд одоо яг барьж байгаа бодлого байнамаа. Тэгээ энэ маань бол бас одоо хэрэгжээд ихнээсээ явж байна. Өнөөдөр одоо түрүүн нийслэлийн газрын яамны төлөөлөл маань ярьж байна. Өнөөдөр одоо хайрга дайргыг олборлоод явчихна. Дараа нь хоосон орон зай үлдэнэ. Ерөөл орон зай үлдэхээс аргагүй. Нэг бол байгаль орчныхаа стандартын дагуу хэвгээжүүлээд дээр нь одоо ургамал тариад явна. За бусад өөр газар одоо юу гэдгийг одоо тэр оройнд байгаа бүс нутаг те байгаль орчин за соёлын өв газар энэ дээр одоо ингээд ямар ажиллагаа хийх юм энийг бол бодлогоороо төсөл эхлэхээс өмнө төслийн одоо техник эдийн засгийн зөвлөж авахад энэ дээр бол одоо хуулийн дагуу шаардлагуудыг тавьж бас тодорхой зарлуудыг тусгаж энийг хэрэгжүүлж явж байгаа. Бодлогын бодлогын одоо яамны хувьд бол энийг бол амжилттай хэрэгжүүлж явж байгаа. Тухайлбал одоо энэ ил сарганы аж ахуйн нэгжүүд дээр хуулийн этгээдүүд дээр энэ дүйцүүлэн хамгааллын бодлого хэрэгжиж эхэлсэн үү? За тэглэх одоо яг түрүүнд ярьсны дагуу ер нь бол аж ахуйн нэгжүүд маань ингээд тухайн жил олборлолтоо хийж байгаа. Дараагийн жил яг тэр газраасаа үргэлжлүүлээд олборлолт хийх одоо яг тийм юу нөхцөл шаардлага байна л да. Одоо тухайн олборлолтоо тухайн талбайгаасаа нөөцөө бүрэн авч чадаагүй тохиолдолд үргэлжлүүлээд олборлохын тулд яг ингээд үргэлжлүүлээд явах хэрэгтэй. Тэхийн тулд нөгөө өмнөх юугаа одоо нөхөн сэргээчээ тэндээсээ үргэлжлүүлэх юм боломжгүй тохиолдолд энэ манай түгээмэл тархстай ашигт малтмалын тусгай зөвшөөрөл эзэмших аж ахуйн нэгжүүдийн хувьд бол одоо энэ дүйцүүлэн хамгааллын арга хэмжээ бол маш шаардлагатай байгаа. За ингээд бид нар ингээд үргэлжлүүлэх нөхөн сэргээлт хийх боломжгүй байна. Бодитоор техникийн болон биологи ингээд ингэж байгаа аж ахуйн нэгжүүдийн хувьд бол одоо манай байгаль орчны газрын зүгээс бол тухайн жилийн байгаль орчны менежментийн төлөвлөгөөн дээр нь дүйцүүлэн хамгааллын арга хэмжээ болон одоо хийх ажлын төсвийг нь одоо төлөвлүүлж байгаль орчин ажилжуулалтын ямар батлуулаад тэр ажлын хүрээнд тухайн дүүрэгтэй нь хамтраад дүүрэг нь одоо тухайн аж ахуйн нэгжээр өөрсдийнхөө те ямар газартаа яаж мод тариулмаар байна, ямар арга хэмжээг ахуулмаар байна гэдэг саналыг нь дүүргээс нь асууна. За дээрэс нь тухайн орон нутагт амьдарч байгаа оршин суугчид иргэд маань бас ямар шаардлага байна. Энэ бүхнийг яагаад аж ахуйн нэгжтэйгээ яриад дүүрэгтэйгээ хамтраад дүүцүүлэх арга хэмжээний хүрээнд бол өнгөрсөн одоо 2-3 жилийн хугацаанд нийтдээ нийслэлийн сонгон хайрхан дүүрэг, хан уул дүүргүүдэд бол одоо зэрлэг амьтад болон одоо ургамлын ургалтанд одоо эерэг нөлөө үзүүлэх зорилгоор бол булаг шандны ихийг хашиж хамгаалах, тогтжуулах, одоо ус хамгаалах энэ арга хэмжээг бол аж ахуйн нэгжүүд маань бол хийж хэрэгжүүлсэн байгаа. За тэгэд ингээд нэг сайн жишээ гараад ирэхээр бусад одоо аж ахуйн нэгжүүд болон иргэд маань та нар бид нар ингээд энэ ажлуудаа мэдээлээд явахаар ингээд танай байгаль орчны газар ингээд булаг тогтжуулсан байна. Манай энэ нэг булгийн ингэмээр гэдэг эргээд нөгөө иргэдийн оролцоо маань энэ дээр ингээд маш тод илэрч гарч ирсэн л та. Тэгэхээр энэ яг дүүцүүлэх арга хэмжээний асуудлыг бол менежментийн төлөвлөгөөн дээр нь зөв одоо төлөвлүүлж тусгуулад ингээд тогтмол үе шаттай одоо нэг аж ахуйн нэгжийн хувьд нэг жил нэг юм хийгээд байх биш тухайн жил одоо олборлолт хийсэн талбайдаа нөөцөө авч дуусаад тэр өөрийнх нь талбай дээр хизээ яг техникийн болон биологийн хүн сэргээлт хийх боломжтой болох хүртэлх тэр цаг хугацааг нь урт богино дунд хугацаагаар нь төлөвлөж өгөөд маш одоо далаацтай тийм ажлыг бол биологийн төрөл зүйлийг одоо хамгаалах, сайжруулах чиглэсэн ажлуудыг бол хийлгэхийн төлөвлөлтийн асуудал бол бас биднэрт маш тулгарч байна л да. За бичил уурхайн эрхлэгчдийн хувьд бол одоо энэ дүүцэн хамгааллын бодлогыг хэрэгжүүлэхэд бас оролцоо байх боломж байх уу? Ер нь бол үндсэн одоо шороо орд үндсэн орд гэж байгаа. Үндсэн ордон дээр одоо урт хугацаанд тогтвортой үйл ажиллагаа явуулж байгаа нөхөрлөдийн хувьд бол яг дүүцүүлэн хамгааллаар адил нөхөн сэргээлтийг хийдэг байгаа. Тухайлбал одоо бодит
алхмууд хийгдэж эхэлсэн. Бодтой за хамгийн одоо бодтой ойрхны жишээ гэвэл Баянгор аймгийн Баява сум дээр хийгдэж байгаа. Урт хугацаанд яг үндсэн ордоос олборлолт явуулж байгаа учраас дүйцүүлэн хамгаалалт чиглэлээр цаашид одоо бодлогын хувьд аль болохоор бас илүү дэмжих өргөдөх болцоо байна. Ер нь бол тийм бас болцоо байгаа. За манай байгууллагын хувьд ч гэсэндээ жил болгон бас тодорхой тооны га талбайг бол нөхөн сэргээхийн бодлого баримтлаа явдаг. Тэгээ одоо 19 онд ч гэсэн бид нэг 50 орчим га талбайг нөхөн сэргээхээр төлөвлөгөө гаргаад ажиллаж байгаа. Өөрсдийн санхүүжилтээр. За мөн дээр нь гишүүд бас одоо өөрсдөө олборлсон талбай дээр нөхөн сэргээлт мэдээж хийгдэнэ. Тэгээд нэг ойролцоогоор 100 орчим га талбайд нөхөн сэргээлт хийгдэх байхаа гэж бид нэр харж байгаа. Мэргэжлийн хяналтын байгууллагын одоо гаргаж байгаа дүгнэлт судалгаанаас үзвэл 91 дүүцэн хамгааллын бодлогыг хэрэгжүүлэх явцад одоо гарч болзошгүй сөрөг байдлуудыг хаах гэдэг юм уу? Цаашдаа бодлогын хувьд одоо зайлшгүй зохицуултыг шаардлагатай асуудлууд ажиллагдаж байна. Тэгэхээр одоо яг өнөөдрийн байдлаар дүйцүүлэн хамгааллын ажлыг ингээд хараад байхдаа нэг малчтын худаг усыг сэргээж өгөх, булгийн ихийг хамгаалах, тийм ээ, эсвэл нэг зарим цайндаа бол одоо ер нь доройтсон ховордож байгаа биологийн төрөл зүйлийг хамгаалах гэсэн иймэрхүү чиглэлийн ажил хийгдээд энэ дүйцүүлэн хамгаалалт зарцуулж байгаа зардын хэмжээг харахтаар бол одоо хангалттай биш харагдаад байгаа. За зүгээр сая нэг мэдээлэл гарсан тийм ээ. Ер нь бол бид нар бол урт хугацаанд нөхөн сэргээлтийн ажил нь хийгдэхгүй. Тийм ээ. Нөхөн сэргээлтийн ажил хийгдэж гэсэн маш том хэмжээний ухшууд үлдчихээр ийм уурхаанууд байгаа юм. Тухайлбал одоо эрдэнэт байна. Оюу толгой байна. Таван толгой байна. Нарийн сухатай уурхай байна. Цайрт минерал байна. Ерөөсөө энэ том төслүүд хоошоо сэлэнг дээр авч үзэх юм бол төмөртэй төмөр толгой. Ингээд энэ уурхаануудын хувьд бол ингээд аваад үзэхээр бол ерөөсөө нөхөн сэргээлт хийх боловч ер нь бол яг бүрийн хэмжээгээр одоо энэ алтын шорон ордуудын нөхөн сэргээлттэй адилхан ийм хэмжээний нөхөн сэргээлт хийгдэхгүй. Том хэмжээний уурхай ухшууд үлдэнэ. Гэтэл энэ дээр бол одоо байгаль орчин нөлөөлөх байдлын наривчлсан үнэлгээгээр аваад үзэхээр газрын хевлээд үзүүлж байгаа эвдрэл дороотлын хэмжээг нь тооцоод үзэхээр бол их том хэмжээний тоо гарч ирэх гэдэг байна. За зүгээр ингээд манай өнгөрсөн жилийн хийсэн судалгаагаар аваад үзэхдээ бол нийтдээ нэг нийт 540 ашиглалтын тусгай зөвшөөрлийн хүрээнд аваад үзэхдээ нэг 13,000 орчим газар бол одоо ер нь бол нөхөн сэргээгдэхгүйгээр үлдэх юм а гэсэн юм харагдаад байгаа юм. Ирээдүйн 20-30 жилийн хугацаанд. Гэхдээ энийг л одоо уул нь бол дүйцүүлэн хамгаалах арга хэмжээнд хамруулах ёстой маа гэж бид харж байгаа. Өөрөөр хэлбэл одоо энэ нэг бага хэмжээний хөрөнгө зарцуулаад байхын оронд бол энийхээ хохирол хэмжээг нь тооцоод тодорхой сан бий болгодог юм уу тийм ээ. Тэр санд хоримтлагдсан хөрөнгөөр тухайлбал одоо энэ орхигдсон байж байгаа 8,000 орчим газрыг нөхөн сэргээлгэх ч юм уу. Ийм арга хэмжээ, бодлогын арга хэмжээ авч хэрэгжүүлэх юм бол илүү үр дүнтэй маа гэсэн ийм бодолтой байгаа. Тухайн боломжийг бүрдүүлэхийн тулд одоо хуулийн хүрээнд зайлшгүй өөрчлөлт оруулах гэдэг юм уу, эргэж авч үзэх асуудлууд байна уу? Аль эсвэл одоо боломжоор зохицуулах одоо нөхцлүүд байна уу? Тийм. Тэгэхээр л ийм асуудлыг авч үзэхийн тулд зайлшгүй байгаль орчин хамгаалах тухай хууль, үнэлгээний тухай хуулинд бол өөрчлөлт оруулах ёстой. Энэ дүйцүүлэн хамгааллыг хэрхэн хийх юм бэ? Ялангуяа энэ газрын хэвлийн эвдэрлийг хэрхэн тооцох юм бэ гэсэн энэ арга аргачлалыг хууль тогтоомжинд оруулж, журам гаргаж, журмалж тийм ээ. Ингэж л хиймээр байна. Тэрнээс биш одоо яг ингээд дүйцүүлэн хамгааллын асуудлыг ярихтаар тухайн бүс нутгийн л асуудлыг яриад байгаа байхгүй юу? Тухайн бүс нутагт ямар биологийн төрөл зүйд дороотод байгаа юм бэ? Эсвэл ямар эвдэрсэн газар байгаа юм бэ? Тэрийг дүйцүүлээд тэнд нөхөн сэргээлт хий гэдэг юм яриад байдаг. Гэтэл тэр нөгөө нэг төрөл зүйн нь байхгүй, дороотж байгаа төрөл зүйн байхгүй мó эсвэл эвдэрсэн газар байхгүй байх юм бол энэ харьцуулаад үзэхдээ маш их хэмжээний эвдрэл бий болгосон мөртлөө зүгээр нэг жижигхэн туслахын төдий зардал гаргаад энийгээ дүүцүүлчлээ гэж үзээд байдаг. Ийм хандлага бий болчих магадгүй юм шиг харагдаад байна. Тийм учраас бол зүгээр улсын хэмжээнд, бүс нутгийн хэмжээнд томоохон юугаар аваад үзэх юм бол том зургаараа аваад үзэх юм бол одоо жишээлбэл одоо социализмын үед эвдэрсэн уул уурхайн
уурхайн үйл ажиллагаагаар эвдэрсэн газрууд байж байгаа, нөхөн сэргээлт орхигдсон байж байгаа. Гэтэл энэ дээр бол одоо хэн нөхөн сэргээлт хийх нь ойлгомжгүй ийм байдалд хүрсэн байгаа зүйлээ бол бид нар бол энд дүйцүүлэн хамгаалах сан бий болгож байгаа. Энд бий болсон сангаар сангийн хөрөнгөөр бол одоо бусад асуудлуудад шийдэх болцоотой юм уу да гэсэн ийм бодол бол байгаа юм. За салбарын яамдын хувьд бол одоо энэ тусгаалсан сан байгуулах боломжийг бодлогын хүрээнд зохицуулах боломж байна гэж үзэж байна уу? За тэрийг хариулахаас өмнө зөв дүйцүүлэн хамгаалалт холбоотой ганцхан төлөвлөлт тодруулан хэлчихье гэж бодлоо. Дүйцүүлэн хамгааллыг үр дүнтэй зөв хэрэгжүүлэхэд бас биднэрт сорилтууд бэрхшээл тулгараад байгаа. Тэгэхээр дүйцүүлэн хамгаалал нь өөрөө бас нэлээд тийм шинжлэх ухаанч. Газар зүйн мэдээллийн системийн програм дээр суурлаад дүйцүүлэн хамгааллын талбай хэмжээ, зардлыг тооцож гаргадаг. Тэгэхээр энийг манай байгууллагууд, аж ахуйн нэгжүүд сайн зөв ойлгож чадахгүйгээс буруу тооцоолох юм уу, буруу төлөвлөх ажлууд гараад байгаа юм. Тийм учраас энэ дээр манай TNC байгууллагатай бид нэр хамтарч нэлийн сургалтууд зохион байгуулдаг. Байгууллагч нөлөөлөх байдлын үнэлгээний мэрэгжлийн байгууллагын шинжээчдийг за энэ аж ахуйн нэгжийн холбогдох байгууллагын чиглэлийн усуудад зөв төлөвлөхийн тулд юуг нь ойлгох хэрэгтэй юм бэ? Ямар арга хэмжээг дүйцүүлэн хамгааллын арга хэмжээ гэж яг тооцох юм бэ? Сая Батбаяр даргын хэлдэг зөвлөлтөө зарим аж ахуйн нэгжүүд бол одоо юу гэдгийг сумын төв дээр хэдэн улиас тарьчих. Эсвэл нэг за яг худгийг бол зарим талаас нь аль өнцгөөс нь харах уу? Бэлчээрийн одоо даацыг нэмэгдүүлэх, бэлчээрийн ургамлын төрөл зүйлийг нэмэгдүүлэх гэдэг юм уу? Бэлчээр хамгаалах чиглэлтэй холбоотой бол дүйцүүлэн хамгаалалт орох болцоо би аль өнцгөөс яаж үзэх үү гэдэг нь их чухал юм байна. Тийм учраас бид нэр энэ дүйцүүлэн хамгааллыг үр дүнтэй хэрэгжүүлэхийн тулд бас л одоо тэр сургалт, сурчилгаа, мэдээллийн юм дээр илүүтэй бас анхаарах шаардлагатай гэж өнгөрсөн одоо туршлагаас бид нэрийн одоо нөгөө сурч байгаа зүйлээ гэж ингэж бодож байгаа. За хоёрдугаарт нь сангийн хувьд тэгэхээр өнөөдөр энэ тухайн жилийнхаа нөхөн сэргээлтийг шаардаад хэрэгжүүлэх нэг хөшүүрэг нь манай байгаль орчин аялал жуулчлалын яам дээр уурхайн аж ахуйн нэгжийн тухайн жилийнх нь байгаль орчны менежментийн төлөвлөгөө баталдаг. Тэр менежментийн төлөвлөгөөний дотроо энэ аж ахуйн нэгж энэ жил X хэмжээний талбайг нөхөн сэргээнэ гэж заагаад энэндээ бид нар ийм хэмжээний зардалыг төлөвлөчээд тэгээд нөхөн сэргээгтэр байгаль орчны хамгаалалт тухайн жилдээ зарцуулах хөрөнгийнхаа 50%-ийг барьцааны санд төрийн сан байгаа. Тэнд төвлөрүүлждэг. Одоо энэ төрийн санд 12 тэрбум төгрөг орчим байж байгаа. Тэгэхээр аж ахуйн нэгж тэнд нөхөн сэргээлтээ хийгээд эргүүлээд нөгөө мөнгө авах ёстой юм. Хэрвээ тэр аж ахуйн нэгж нөхөн сэргээлтээ хийж чадахгүй бол тэр 50%-ийн зардлаар мэргэжлийн байгууллагын нөхөн сэргээлт хийх юм эрх зүйн зохицуулалттай. Энийгээрээ бид нэр шахаад аж ахуйн нэгжийн ямар ч тухайн жилдээ төлөвлөсөн нөхөн сэргээлт болон бусад байгаль орчны хамгаалах арга хэмжээгээ хэрэгжүүлэх ажлыг шаардаад явдаг. За тухайн жилдээ энэ байгаль орчны хамгаалах чиглэлээр хийх ёстой ажлаа хийж үгүй юу гэдгийг яг оны эцэст аймгийн засаг даргын тамгын газраас ажлын хэсэг батлагдаад манай мэргэжлийн хяналтын хооронд байгаль орчин аялал жуулчлалын хооронд тухайн аж ахуйн нэгжүүр дээр за та нар энэ жил төлөвлөсөн байгаль орчны менежментийн төлөвлөгөөнд төлөвлөсөн байгаль орчны хамгаалах арга хэмжээ бүрэн хэрэгжүүлэх үү гэдгийг янж үзээд хэрвээ хэрэгжилт нь 80% хүрэхгүй байвал тэрийг батлахгүй дараа жилийнх нь менежментийн төлөвлөгөө батлагдахгүй гэсэн үг. Энэ мундаг одоо хууль эрх зүйн хөшөөрөхтэй шүү дээ. Тийм учраас аж ахуйн нэгж аль болохоор нөгөө төлөвлөсөн юмнуудаа хэрэгжүүлэхгүй болвол дараа жил менежментийн төлөвлөгөө батлагдахгүй бол аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулах эрх нь нэгдэхгүй. Нэг иймэрхүү байдлаар тийм учраас нөхөн сэргээлтийн 50%-ийн барьцааны хөрөнгө улсын төсөв тийм тусгаалсан дансан төвлөрөө явж идэгий. Аж ахуйн нэгж ажиллаа хийгээд мөнгө буцаагаад авдаг. Тэр данс нь одоо төсвийн одоо бүр сангийн яам дээр төвлөрсөн улсын хэмжээний нөхөн сэргээлтийн барьцаа хөрөнгийн сан гэдэг байж байгаа. За бус төлөөллөөс үргэлжлүүлэн сонсъё. Ер нь одоо энэ нөхөн сэргээлттэй холбоотой асуудлаар дүйцүүлэн хамгаалах бодлогыг хэрэгжүүлэхэд эрх зүйн хувьд, бодлогын хувьд бас эргэж авч үзэх ёстой асуудлууд үүсэж байна уу? Уул уурхайн үндэсний ассоциац болон бичил уурхайн холбоотой төлөөллөөс сонсъё. За яг дүйцүүлэн хамгаалахыг тусны ярих юм бол энэ жоохон ойлголтын гэх юм уу асуудал гэж магадгүй. Галаа захирал би буруу ярьж бол шууд таслаад засаарай гэж гуйж байна. Яа тэгвэл миний ойлгочоор дүйцүүлэн хамгаалтыг бол зөвхөн биологийн олон зүйл төрлийг хамгаалахад хэрэгэлдэг байна. Мөн өнгөн югдүүл шим төрсийг. Тэр югс үг гэхээр дүйцүүлэн хамгаалт бол дараа нь нөхөн сэргээж чадахгүй болсон талбай дээр зөвхөн дүйцүүлэн хамгаалт хийнэ үхэхээс биш. Тэр чинь одоо өөрхөн ашигласан талбайхан хэмжээтэй адилхан дүйцүүлэн хамгаалт хийнэ гэсэн үг байсан шүү дээ. Бас биш шүү дээ. Тэгэхээр энэ асуудал нь юу болоод байна гэхээр
За яг дүйцүүлэн хамгаалтыг жил болгон хийгээд байхын зөв үү эсвэл тэр уурхайн анхны нөлөөллийн үнэлгээн дээр үндэслээд уурхайн насжилтыг тогтоогоод хохирлыг тодорхой хэмжээнд чинь тогтоосон байгаа шүү дээ. Дөрөв мат 2 дараагийн хэлж байгаагаар. Тэгэхээр тэр хэмжээндээс аливаа насан зайлс хийж болж байна, аливаагийн нөхөн сэргээж болж байна. Тэгээ үлдсэн дээр нь л дүйцүүлэн хамгааллынх нь тэр дүн гарах хэрэгтэй болов уу гэж бодод байгаа. Тэгэхээр одоо бол уурхаануудын барьж байгаа эхний бодлого бол энэ санхүү талаас ч тэр ер нь байгаль орчны талаас ч тэр нөхөн сэргээлтэхээс илүү эхлээд яаж нөлөөллийг бууруулах вэ гэдэг шат явчихж байгаа. Бидний хувьд бол дараа нь шууд нөлөөлөх хэсэг бол яаж хийсэн бэ штэ. Тэрийг бол нөхөн сэргэн. Тэгээд бид нэр нөлөөллийг бууруулж чадахгүй, нөхөн сэргээж чадахгүй үлдсэн хэсэгтэр нь дүйцүүлэн хамгаалт хийх хэрэгтэй болохоос биш. Яг юуны хэмжээтэй ашиглалтын нөлөөллийн хэмжээтэй дүйцүүлэн хамгаалтын гэсэн үг биш юм болов уу гэж боддог шүү дээ. За тэр нөлөөллийг бууруулах боломжит бүх арга хэрэгжүүлээд нөхөн сэргээхээр төлөвлөсөн байгаа шүү дээ. Тэгсэн хэрнээ ашиглалт явж байгаа болохоор нөлөөлөл байна гэсэн үг. Тийм ээ. Нэг хэсэг газар ухад таарна, автоевр явж таарна, ажилчдын камп барьж таарна. Тэгэхээр энэний цаана юу харагдаж байгаа нөхөр тодорхой хэмжээний талбайдаар ургамал нөмрөг устж алуулах нь дээ. Тэнд байсан амьтанд аж алуулчин тэрийг л нөхөх гээд байгаа юм. Тэрнийг л одоо тэнд байгаа алдагдлыг л нөхөх гээд одоо өөр газар түрүүн зарчмын тайлбарлалцлаа шүү дээ. Манай түрүүний оролцогчд. Тэгэхээр тэр нөлөөлөлд өртсөн газартаа ижил төстэй экологийн нөхцөлтэй газар байгаль хамгааллын нэмэлт арга хэмжээ хэрэгжүүлээ явах. Энэ ажил бол нөлөөлөл үүсч эхэлсэнтэй зэрэгцэж эхлээд нөлөөлөл хизээ дуусна тэр хүртэл үргэлжлэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл нөлөөлөл үргэлжлэх хугацаа дүйцүүлэн хамгаалах арга хэмжээ үргэлжлэх хугацаа хоёр ижил тэнцүү байна гэж. Тэгэхээр энэ логикоос энэ олон улсын зарчим л да. 10 зарчим байна. Тэрний хамгийн нэг чухал зарчим байгаа. За тэгээд энэ логикоос аваад үзэх юм бол түрүүн Батбаяр дараа хэлж тэр нөхөн сэргээж чадахгүй үлдсэн тэр том газрууд чинь нөлөөлөл үргэлжилж байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэрнтэй зэрэгцээл одоо тэр дүйцүүлэн хамгаалтыг байнга хэрэгжүүлэх хэрэгтэй болчихж байгаа. Гэтэл байнга хэрэгжүүлэхээр нөгөө аж ахуйн нэгж чинь тодорхой хугацаанд ашиглалтаа хийгээд ингээд ашиг аваад гараа авчиж байгаа шүү дээ. Тэгэхээр дараа нь тэр үлдэж байгаа газрын дүйцүүлэн хамгааллыг яаж хэрэгжүүлэх юм бэ? Хэн хариуц хэрэгжүүлэх юм бэ гэдэг санхүүгийн асуудлыг шийдвэрлэхийн тулд эзэн холбогдогч нь өнөөдөр байж байгаа дээр тэндээс тэр зарлын тооцож харуулаад сан байгуулчих гэсэн санаа агна л. Тэгээд тэр сангаа бол одоо олон улсын жишгээс ярихад бол хөрөнгө оруулчих. Үндсэн хөрөнгө ашиглахгүйгээр зарим нь. Тэгээд тэр хөрөнгө оруулалтынхаа орлогоор нөгөө байгаль хамгаалах арга хэмжээ хэрэгжүүлээд бидний дараа хойч үед энэ нөхөө чи яах юм бэ одоо энэ чинь яах вэ? Энтэй холбогдсон хохирлыг яах вэ гэдэг асуудал байхгүй. Нөгөө сангаас тэр арга хэмжээ хэрэгжүүлэх боломжтой л да. Өөр нэг хөлбөр нь болохоор тэр хөрөнгийг зарлыг гаргуулад авсны дараагаар энэ уурхай үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуйн нэгж одоо ингээд үйл ажиллагаа явуулж шүү дээ. Тэгээ энэ хүн бол одоо төлбөрөө төлөх гэж шүү дээ энэ аж ахуйн нэгж. Гэтэл энд нэг хэсэг байгууллагч гэдэг юм уу нутгийн иргэд ч юм уу байгаль хамгаалах арга хэмжээ хэрэгжүүлээд тэр биологийн одоо янз байдал бидний яриад байгаа амьтан ургамлын хувьд илүү сайн үр дүнд хүргэсэн байх юм бол тэр аж ахуйн нэгжид мөнгөний шууд шилжүүлээд олгодог энэ зохицуул жишээ нь Америк нэгдсэн улсад байна л да. За ер нь одоо нөхөн сэргээлт хийсэн талбайд одоо хууль бусаар дахин олборлолт ашиглалт явуулж байгаа нөхцөлийг цаашдаа яаж хаах боломж гарц байж болох вэ? Ер нь бодлогын хувьд аль эсвэл одоо хүлээн зөвшөөр тодорхой хугацаанд дахин ашиглалт явуулаад нөхөн сэргээх тухай асуудал дахиад яригдах хэрэгтэй юм уу? За тэгэхээр энэ дээр одоо нэг түрүүн Батбаяр дарга ярьсан. За ашиглалтын технологийн асуудал бол нэгдүгээрт яригдж байгаа. За уурхайн олборлолтын үед одоо ашиглалтын технологийн явцад одоо хаягдж байгаа тэр хаягдал алт ашигтай элементүүдийг одоо хууль бусаар олборлох үйл ажиллагаа дахиад ингээд өрнөдөг. Хэдийгээр одоо алтын шороо ордууд дээр бол нөхөн сэргээлтийг бүтэн хийсэн боловч хэдэн жилийн дараа одоо тэгээд нөгөө одоо өмнө одоо ашиглалт явуулаагүй булаад хайцсан хэсгийг бол дахин сэнтэж гаргаж ирээд ингээд ашиглах үйл ажиллагаа бол одоо явагдаад байгаа. Тэгэхээр энэ ашиглалтын технологийн асуудлыг бол сайжруулах асуудал бол яригдж байгаа. Монгол улсын хэмжээнд бол ашиглалтын тухай хуулийн дээр бол техник технологийн хүчний үнэлгээг бол хийх ёстой байдаг. За ашиглалтын газар энэ уурхай үлдэр технологийн хэлц бол одоо яг энэ техник технологийн түвшний үнэлгээг хийгээд за мөн одоо энэ аж ахуйн нэгжүүдээс жил болгон ирдэг уулын ажлын төлөвлөгөөг батлахтаа бол одоо хяналт тавьдаг. За энэ хяналтан дээр бол одоо энэ технологи ийм одоо төрлийн ашигт малтмалыг олборлох ийм орд дээр яг тохирсон одоо шинэ техник технологи одоо хаягдал багтаа эдийн засгийн хувьд үр ашигтай тэр техник технологиг ашиглаж гэнэ үгүй юу гэдэг дээр бол хяналт тавьад явдаг байгаа. За яг одоо үндсэндээ бол одоо алтын шороо ордууд дээр бол нэг
металл авалт бол 93% байдаг. За үндсэндээ бол 7% нь одоо бол яг технологийн гормоос болоод ингээд хаягдаад явдаг ба. Тэн дээр одоо тэр хууль бус олборлтууд орж ирдэг. За ер нь цаашдаа одоо нэвдэрсэн газрын хэмжээг бууруулах, нөхөн сэргээлтийн ажлыг аль болох эрчимжүүлэхэд чиглэсэн ямар тодорхой гарц боломж шийдлүүд байж болох вэ? За яг тэрний нэг нь бол одоо бидний сая улсын хэмжээнд зохион байгуулсан тооллогын дүн гэж хэлэх гээд байна. Ямар ч сан бид нэр хаана ямар эвдэрсэн газар байна, ямар нь эзэнтэй байна, ямар нь эзэнгүй байна гэж. Эзэнгүүгийн хэн зардлыг гаргах, эзэнтэйг нь одоо хязээ зардлыг гаргах юм биш. Энэ ажлыгаа бид нэр одоо ингээд мэдээллийн сангаа гаргаж ирээд энэ эзэнтэй болгож ирэл тэгэл энэний хойноос л одоо холбогдох байгууллагууд нь би энэ дээр холбогдох байгууллага гэдэг дээр орон нутгийг маш их яриад байгаа шүү дээ. Орон нутаг аймаг сумын засаг дарга нар, аймаг суманд ажиллаж байгаа байгаль орчны чиглэлийн улсууд, мэрэгжлийн хяналтын улсууд энэ улсууд л одоо энэ дээр хэрэгжилтийг хангуулж ажиллахдаа нэлээд үр дүнтэй ажиллах хэрэгтэй гэж бодоод байна л да. Бид нэр яг байгаль орчин аялал жуулчлалын бодлогын одоо яамныхаа хувьд бид нэр холбогдох журам дүрмийг баталж гаргадаг. За тэр тоолгыг гаргаж ирээд мэдээллийн сангийн гаргаад холбогдох эзнийг тодорхойлоод өгж байна гэдэг л талын юмнуудыг хэлж штэ. Тэгэхээр одоо энэнийг хэрэгжилтийг л хангуулах. Одоо ийм хэмжээний газар эвдэрсэн байна. Ийм хэмжээний зардал хэрэгтэй юм байна. Ийм хэмжээний зардал нь аж ахуйн нэгж буюу эвдсэн этгээдүүдээс гарах юм байна. За эзэнгүй болоод орхигдсон юм. Бид нэр одоо зөв энэ тоолгон дотор бидний бүр 90 оноос өмнөх гэж ярьдаг штэ. Тэр ч талбаанууд орцсон явж байгаа штэ. Тэгэхээр тэр үед одоо 90 оны өмнө Монгол улсын энэ нийгмийн бүтцийн ямар байлаа улсын үйлдвэрийн газрууд байсан хөвчлөгдөд байхгүй болсон. Одоо тэр бол жишээ нь эзэнгүй болсон талбай. Тэгэхээр энийг төр хариуцах хэрэгтэй байх. Гэх мэтчлэн одоо иймэрхүү асуудлуудыг нэлээд одоо үе шаттай авч хэрэгжүүлээд шаардлагатай бол одоо улсын төсвийн хөрөнгөөр одоо тодорхой одоо уурхайн хүнд үйлдвэрийн сайдын багцад байд юм уу тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө сууж улсын хэмжээний нөхөн сэргээлтийг хийх шаардлага үүсч магадгүй гэж бодож байна. За мэрэгжлийн хэлтийн байгууллагын хэлэлцүүлгийг сонсъё. Ингээ нэвтрүүлгийн цаг дуусч байна. Тэгэхээр Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт бол жил бүр 300 газрыг бол нөхөн сэргээлтэнд хамруулж хүлээлж авъя гэсэн ийм юу бол заалт бол орсон байдаг. За үүний дагуу бол мэрэгжлийн хэлтийн байгууллагаас бол ялангуяа сүүлийн жилүүдэд энэ жил ч гэсэн нөхөн сэргээлтийн ажлыг бол эрчимжүүлэе гэсэн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Ер нь тоо мэдээлэлээс аваад үзэхдээ бол бидэнд нэг ойрын хугацаанд шууд нөхөн сэргээлтэнд оруулах ийм бололцоотой талбай бол нэг 7000 орчим га байгаа юм. Техникийн нөхөн сэргээлт хийсэн биологийн нөхөн сэргээлт хийгдээгүй мөн нэг 3000 орчим га талбай байна. Энэ 7000 дотор. Тэгэхээр энийг бол одоо техникийн нөхөн сэргээлт хийх бололцоотой талбайг бол одоо бүрэн техникийн нөхөн сэргээлт хийдэг. Техникийн нөхөн сэргээлт хийцэн байгаа одоо биологийн нөхөн сэргээлт хийх бололцоотой энэ талбайнуудыг бол биологийн нөхөн сэргээлтийг нь шаардъя, шахъя гэдэг ийм зорилт тавиад ажиллаж байгаа. Энэ жил бол одоо ер нь бол техникийн болон биологийн нөхөн сэргээлтийн хэмжээг нэмэгдүүлэх, ногоон байгууламжийн хэмжээг нэмэгдүүлэх ийм чиглэлээр бол зорилго тавиад ажиллаж байгаа. Энэ бол ер нь бол ойрын хугацаанд бол одоо ингээд хэрэгжих бололцоотой гэж харж байгаа юм бид. За хамгийн гол асуудал юу вэ гэхээр нэг 8000 орчим га газрын эзэнгүй орхигдсон талбай. Энийг одоо хэн нөхөн сэргээх вэ? Яах вэ гэдэг дээр бол одоо яалчгүй бодлого хэрэгтэй болчиход байна. Дээрээс нь 13000 орчим га талбай бол ойрын 20-30 жилийн туршид бол одоо нөхөн сэргээлт хийгдэхгүй нэ гэдэг ийм бодит дүр зураг харагдаад байгаа. Гэтэл энэ 13000 га талбайг нөхөн сэргээлт хийх ёстой үүрэгтэй аж ахуйн нэгжүүд нь л одоо байж байгаа, эзэмшиж байгаа. Цаашдаа 20-30 жилийн туршид үйл ажиллагаа явуулна. Тэгэхээр бид нар бол одоо юу ярьж байна вэ гэхээр бол одоо энэ 13000 орчим га талбай бол үндсэндээ бол яг эргээд унган төрхөндөө орохгүй, ландшафтаа орохгүй учраас энд бий болж байгаа хоримтлагдж байгаа сөрөг нөлөөллийг хохирлыг тооцож авч үзээд жил болгон энийг нь хоримтлуулдаг сантай болоод энэ сангаас дамжуулаад энэ орхигдсон талбайг нөхөн сэргээх бололцоо байгаа юм биш үү гэдэг ийм зүйлийг бид харж байгаа юм. Тэгээд ийм асуудлуудыг бол зүгээр шашилтандаа мэдээж санал болгоно. Бололцоотой тохиолдолд олон улсын дуршлаг юу байгаа юм, тийм ээ олон улсын эрх зүйн ямар байгаа юм. Манай Монгол улсын
хууль тогтоомжийн хувьд болцоотой мөг үү гэдэг зүйлүүдийг харж байгаад шийдвэрлэх болцоотой гэж бодож байгаа. Тэгээ ингээд бол ер нь бол ийм ажлуудыг хийж гүйцэтгэсний эцэст бол одоо бид нар бол ер нь бол ойрын хугацаанд бол нөхөн сэргээлтийн ажлыг бол нэмэгдүүлэх, эвдэрсэн газрын хэмжээг багасгах, бууруулах ийм боломж бүрдэх юмаа гэж харж байгаа. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгийг үзэгч та бүхэнд хүргэлээ. За энэ удаагийн хэлэлцүүлгээр уурхайн нөхөн сэргээлт, бодлогын хэрэгжилт, тулгамдсан асуудлууд, цаашид зохицуулт хийх, гарц шийдэлтэй холбогдох зарим асуудлыг хөндлөө. Үзэгч та бүхэнд парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгийг олон нийтийн телевизийн 6 зүг студиэс хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа.